Сэдв маань болохоор одоо энэ heteroskidaст гэсэн тийм сэдв байна. За бидний энэ олон өвсчийн загвараа авч үзэж байгаа. За тэгээ их олонлогийн загвар маань ээгэр бодвол К шиг өвсгчээс хамаарна. За тэгээ алдааны хэсэг байгаа тийм. За алдааны хэсэг дээр бид нэр болохоор homoskidaст гэсэн нөхцөл тавьж ийсэн. Одоо тэр нөхцлөө биелэгдэхгүй байвал яа гэм бэ гэхлээр heteroskidaст гэсэн. За hetero гэдэг нь болохоор үндсэндээ бол тийм олон төрлийн гэсэн. Homo hetero гэдэг чи хоёр эсрэг зэсийн утгатай үг шүү дээ тийм. Skidaст гэдэг нь болохоор хөвсөлт гэсэн. Олон төрлийн хөвсөлттэй гэсэн. Homoskidaст гэдэг нь нэг төрлийн хөвсөлттэй гэсэн үг. За бид нар болохоор энэ хичээл дээр маш их хэрэгэлсэн нөхцөл болохоор энэ алдааны хэсэг x-үүд нь өгөгдсөн байхад бол тогтмол вариацтай гэсэн тийм хэсэг явьжсэн. Тэгэхээр x-үүдийн утгаас хамаараа алдааны хэсгийн вариац өөрчлөгдөггүй гэсэн юм. Тэгэхээр бид нар одоо эсрэг жишээг нь авч үзчихсэн. Жишээлбэл ямар тохиолдолд энэ нөхцөл маань алдагдах вэ гэхээр бидний нэг хүмүүсийн хадгаламжийг бид зааварчилж байгаа гэж байна тийм. Тэгэхээр x өвсгчийн хадгаламж байлаа гэж байна. X өвсгч нь болохоор орлого байлаа гэж хэлсэн шүү дээ тийм. За тэгэхээр хүмүүсийн орлого хадгаламж хоёрыг авч үзгээд орлого багтаа хүмүүсүүдийн хувьд болохоор хийх хадгаламжийнх нь болохоор ингээд гараамда жаажигнах гэж ярьдаг шүү дээ тийм. Тэр хэмжээ нь болохоор маш бага. Тэгэхээр одоо тийм 500 сая төгрөгийн орлоготой хүн болвол хадгаламж хийх хэмжээ маань болохоор хацсангүй бага байж болох нь шүү дээ. Өсрээд болоо 400 сая хамгийн одоо юу гэх юм багтаа одоо огт хийдэг шүү дээ. Орлогын түвшин тэгээд бага байхад хадгаламжийн маань хэлбэлцэл нь бага байна гэсэн үг болж байна тийм. Хүмүүсүүдийн хадгаламж хийх хэмжээ байна. Тэгэхээр маш өндөр орлоготой хүмүүсүүдийг аваад үзэх юм бол тэд нар одоо юу гэдгийг арилжааны банкудаас энэ кредит карттай байлаа гэж бодох юм бол маш өндөр орлоготой юм чинь маш өндөр хадгаламж хийх боломжтой хүмүүс байж болно. За нөгөө талаас маш их хэрэглээтэй хүмүүс байж болно шүү дээ. Тэгэхээр хадгаламж хийхгүй кредит картнаас авч хэрэглэдэг тийм. Тэгэх юм бол энэ хадгаламж хийх савлгаа нь өндөр орлоготой хүмүүсүүдийн хувьд их байх. За тэр тохиолдолд бид heteroskidaст байна гэж хэлсэн. X-ийн өөр утгад гаргалзах манай алдааны хэсгийн вариац ондоо байх юм бол бид heteroskidaст. За өөр нэг жишээ бол энэ дээр боловсролын өгөөж байж байна. Тэгэхээр боловсролын өгөөжийг бид нэр дандаа цалинд үзүүлэх нөлөө өөр хэмжээд байгаа шүү дээ тийм. Тэгэхээр Y өсгч маань цалин. X өвсгчүүдийн нэг нь болохоор боловсрол байлаа гэж байна. За тэгэхээр бага боловсролтой хүмүүсүүдийн хувьд авах цалингийнх нь хэлбэлцэл нь авцсангүй бага. Харин өндөр боловсролтой X нь өндөр утга авцсан тийм. Ийм хүмүүсүүдийн хувьд авах цалингийнх нь хэлбэлцэл өндөр байх юм бол бидний heteroskidaст гэдэг асуудал үүснэ. Тэгэхээр бидний зургаар үзүүлэх юм бол энэ дээр X өвсгчийг энгийн регресс авчихсан байна тийм. Ганц шиг тайлбарлах өвсгчтэй simple regress. За тэгэхээр би X-ийн 3 утгыг авч үзсэн байна тийм. X-ийн намд ор утга, X-ийн дундаж утга, X-ийн өндөр утга, X тэнхлэх дээрээ. За тэгээ манай энэ регрессийн шулуун маань болохоор босоо тэнхлэх дээрээ зурагдсан байна. За бид хүлээлттэй авах юм бол манай регрессийн тааруулсан утга маань болохоор шулуун байгаа тийм. За тэгэхээр бид бета 0 гэдэг манай огтлогч и шиг очоод x y-ийн огтлж байгаа цэг. За дараа нь болохоор бета-ны үрчиг нь x гэдэг бол манай энэ цэнхэр шулуун дээр оршиж байгаа цэгүүд гэж хэлж байгаа шүү дээ тийм. 3 цэгтэй. За тэгэхээр тааруулсан утгын эргэн тойронд байгаа зүйл нь болохоор манай нөгөө хүлээлт аваад алга болгочихж байгаа хэсэг болохоор манай алдааны хэсэг байгаа тийм. За тэгэхээр алдааны хэсгийн таталтчин болохоор за ийм 3 төрлийн ондоо байна гэж хэлж штэ тийм. Heteroskidaст. Бага X-тэй хүмүүсүүдийн татгалт бол харьцангуй авчиг өндөр X-тэй хүмүүсүүдийн хувьд болохоор татгалт нь харьцангуй бид нэр зөвхөн алдааны хэсгийн тухай ярьж байгаа штэ тийм. X-ийн утга өгөгдсөн байгаа тохиолдол. За бидний Гаусс-Марковын теоремын болохоор 5 дахь нөхцөл болохоор энэ татгалтууд болохоор X-ийн утгаас үл хамааран бүгдээрээ яг адилхан вариацтай байна гэж хэлж байсан тийм. Тэгэхээр авчиг бол авчиг бүгдээр адилхан.
өргөн таталтаа бол бүгдээр өргөн таталтаа. X-ийн утгаас хамаараад явчих юм бол Хитрос класс гэсэн. Аваад нөхцөл алдагдаж байна. За бид нар юун дээр тавих юм бол нөгөө текстилийнхаа хэлбэрт энийгээ бичих юм бол нэг шалгуун регрессийн загвар маань алдааны хэсэг нь болохоор X-ийн утга өгөгдсөн байхад вариац нь болохоор сигма квадрат гэсэн. Тэгээд бүгдээр бол сайн хэлдэг. За тэгэхээр энэ маань одоо юу тийм хүмүүсүүдээс хамаарат I гэдэг ч юм уу. Эсвэл ямар нэгэн X-ээс хамаарат X байх юм болов бид маань Хитрос класс гэж байна. За Хитрос класс гэхээр чинь ерөнхийдөө бол муу. Зарим хүмүүс одоо хичээл үзчихэд Хитрос класс нь ерөнхийдөө сайн зүйл юм уу, муу зүйл юм уу гэдэг юм. Тэр ойлгоогүй төгссөн байна. Тэр Хитрос класс байх юм бол муу гэсэн. Муу. Сул тал. Гэхдээ яг Хитрос классын муу тал нь хаана ажиглагддığım бэ гэдэг. Хитрос класс байсан ч гэсэн манай Гаусс-Марковын теорем чинь болохоор 5 дахь нөхцлөө бол хизээ ашигладаг вэ гэдэг зөвхөн огтлогч болон наалтын коэффициентуудыг стандарт алдааг үнэлэхдээ бид нэр хомоскедас гэсэн нөхцөлийг ашиглаж байгаа шүү дээ. За тэгэхээр зүгээр нөгөө бета коэффициентуудынхаа цэгэн үнэлгээг олоход энэ Хитрос-кедас ямар ч нөлөө үзүүлэхгүй. Ингийн хамгийн бага квадратын арга ашиглаад коэффициент бета коэффициентуудыг олох юм бол тэр коэффициент маань болохоор тууштай, ажилтгүй хэвээр байна. Гол нь болохоор бидний нөгөө EVC үр дүнгээ харах юм бол доор нь байдаг тэр стандарт алдаанууд хаалтан дотор байдаг тийм. Тэд нар чинь болохоор бидний энэ хомоскедас гэсэн нөхцөл дээр тулгуурлаад байгаа. Тэгэхээр бидний хаана асуудал үүсэхгүй гэдэг нь бол тэр вариант стандарт алдаа юм. Тэгэхээр стандарт алдаа бол ажилтаа бол бета коэффициентууд ажилтгүй тууштай байраа. Стандарт алдаа бол ажилттай. За тэгэхээр бид нэр T статистикаас санах юм бол бета коэффициентийг хуваах нь стандарт алдаа байдаг шүү дээ. Тэ? За тэгэхээр доотлынхон хуваартанд байгаа стандарт алдааг ажилтаа очих юм чинь манай T статистик чинь буруу болчих юм гэсэн. Тэгэхээр бид нар ямар нэгэн цаг таамаглыг шалгаж байгаа. За жишээ нь бета 1 гэдэг коэффициент тэгтээ тэнцүү гэсэн таамаглыг шалгаж байгаа. Тэгэхээр бид нар бета 1-ийн үнэлэгдсэн утгыг стандарт алдаанд нь хуваах T статистик гаргаж байгаа. За тэгээд бета 1-ийн тэгтээ тэнцүү гэсэн таамаглал үнэн байхад манай Гаусс-Марковын 5 нөхцөл биелсэн байх юм бол 6 нөхцөл биелсэн байх юм бол Гаусс-Марковын 5 дээр нэмээд алдааны хэсэг нормал тахалтай гэсэн нөхцөлөөр нийлүүлчих юм бол 6 нөхцөл байгаа шүү дээ. Тэр 6 нөхцөл биелсэн байгаа тохиолдолд нөгөө бета 1-ийн тэгтээ тэнцүү гэсэн тэг таамаглал үнэн байвал тэр T статистик чинь T тахалтай болж хувирдаг шүү дээ. Харин бидний энэ ажилтаа байхад гаргаж авсан T статистик маань болохоор T тархалтгүй болчих. Тэгэхээр бид нэр T тархалтын шийдвэрлэх утгатай харьцуулах боломжгүй болчихж байгаа байхгүй юу? F статистик мөн адилхан. F статистик мөн хомоскедас нөхцөл дээр тулгуурлана. Тэгэхээр бид нэр хязгаарлагдсан квадрат үлдэгдлийн нийлбэрээс хязгаарлагдаагүй квадрат үлдэгдлийн нийлбэрээр хуваага хасаа. За хуваах нь хязгаарлагдаагүй квадрат үлдэгдлийн нийлбэр. За тэгээд бид нэр чөлөөний зэргийг нь хуваадаг шүү дээ, тийм. Бүр төрийг нь Q-гээр хуваадаг хязгаарлалтын хэмжээ. Хуваарийг нь болохоор юунд хуваадаг вэ? N-с нь K-гаас нэгдээ хуваадаг шүү дээ. За тэгэхээр тэр маань F статистик маань гараад байна, тийм. За тэр F статистик хизээ F тархалттай байдаг вэ гэхээр нөгөө гаргаж авсан F статистика F тархалтын шийдвэрлэх утгаар бид харьцуулж дүгнэлтээ хийдэг шүү дээ. Хизээ тэр маань зөв байдаг вэ гэхээр хомоскедас нөхцөл биелсэн байгаа тохиол. Тэгэхээр хэрвээ тэр нөхцөл маань алдагдчих юм бол бид нэг гаргаж авсан F статистика F тархалтай харьцуулаад дүгнэлт хийх боломжгүй болчих гэсэн үг байхгүй. За LM статистик мөн адилхан. Бид нэг LM статистик R квадратыг n-ээр үржүүлээд гаргаж авдаг гэж ярьсан. За тэгэхээр тэр статистика хи квадраттай харьцуулж ирсэн. Хи квадрат. За мөн хомоскедас нөхцөл биелэх юм бол LM статистик маань болохоор хи квадрат тархалтгүй болчих. Бид харьцуулах тархалт байх. Дүгнэлт хийх юм бол тэрийг нь үл доогоор хомоскедас нөхцөл биелээгүй байхад нь за ямар яадаг юм F статистик F тархалт хи квадрат тархалтаа харьцуулах юм бол буруу дүгнэлт хийх гэсэн үг.
За одоо тэгэхээр бид нэр ингэж байгаа. Энэ юу маань стандарт алдаа маань гажлалтай байд юм. Хомоскидаст байгаа. Heteroskidast байгаа тохиолдол. Тэгвэл heteroskidast байхад стандарт алдаагийн тэгвэл яаж тооцд юм бэ гэх асуудал гарч ирж байна шүү дээ. Алдааны хэсэг маань heteroskidast байхад стандарт алдаа стандарт алдааны квадрат чинь бариац байгаа тийм. За яриас ингэж таас. За хэдүүлээ нөгөө эхлээд маш энгийн жишээнээс эхлэе. Тэгэхээр бид нэр энгийн регресс. За тэгээ бид нар болохоор хоёр коэффициенттай бета 0 бета 1 бета 0 бета 1 тийм. За тэгэхээр бидний налдын коэффициент болохоор ийм байдгийг бид нэр бодоод үзсэн. Энгийн ердийн хамгийн бага квадратын аргын үнэлэгч бета 1 малгай гэдэг бол жинхэнэ олох гэж байгаа бидний параметр. За тэгээд алдааны хэсэг x-үүдээс хамаарсан ийм функц. За тэгээд бид нар эндээс хоёр талаас нь хүлээлт авдаг. Хүлээлт авдаг. За тэгээд бета 1 маань тогтмолтой их олонлог дээрээ. За тэгээд тэр маань хэвээрээ. За тэгээд бид нар дээрээс нь болохоор нөхцөлд хүлээлт авчгаад x-үүдийн утга өгөгдсөн байхад бета 1 малгаас хүлээлт авч байгаа гэж үзэх юм бол за x тоонууд нь болохоор бүгдээр тогтмол тоонууд болоод хөрж чинь гэсэн үг. За тэгэхээр бид нэр энэ алдааны хэсгээс хүлээлт авдаг. За бид нэр дөрөвдүгээр нөхцөл бол 9-оор болохоор u-гийн нөхцөл хүлээлт нь тэг гэж гардаг. Тэгэхээр энэ хэсэг маань болохоор тэг тоонд хуваагдаад за ердийн хамгийн бага квадратын арга маань болохоор гажлтгүй гэж гарч ирдэг шүү дээ. Тэ гажлтгүй гэж. Бета 1 малгайгийн хүлээлт нь жинхэнэ бета 1 тэгээд тэнцүү. За хомоскидас нөхцөлтэй байгаа тохиолдолд бид нар ямар нөхцөл тавьдаг вэ гэдгээр u-гийн вариац нь x-үүдийн утга өгөгдсөн байх юм бол сигма квадрат гэж тавьдаг тийм хомоскидас нөхцөл. За тэгэх юм бол бид нар эндээс хоёр талаас нь одоо вариац авъя тийм. За тэгэхээр бета 1 малгайгийн вариац гэдэг бол ийм хоёр юмны нийлбэрийн вариац болж таарж штэ. Тэгэхээр бид нэр вариац x дээр нэмэх нь y гэдэг бол вариац x дээр нэмэх нь вариац y үрчиг нь 2-ыг үрчиг нь co-вариац x-ийг болдог штэ. Тийм. За тэгэхээр бета 1 маань болохоор тогтмолтой учраас вариац байхгүй. Тогтмолтой ерөөсөө хөдлөхгүй тогтмолоор тийм. За тэгэхээр энэ хэсгийн вариац гэдэг бол ердөө хоёр дахь хэсгийн вариац болж таарч байгаа. За тэгэхээр бид нар x дээр нөхцөлдсөн вариац авч байгаа учраас x-үүд нь тогтмолтой болоод хувирсан байна гэсэн үг. За тэгэхээр бид нар үндсэндээ u-гийн вариацыг авч ирэх гэсэн үг байна шүү дээ. Тийм. За тэр маань болохоор сигма квадрат болж таарна. Сигма квадратыг хуваах нь за энэ нэг юм болохоор хураагдчихдаг тийм. За ямар ч байсан бета 1 нь болохоор тогтмол вариацтай болж таарч байгаа. Сигма квадратыг хуваах нь TSS, x-ийн TSS болж таарна. За тэгэхээр бид нэр хэрвээ энэ маань үнэхээр хомоскидас байсан бол вариац авах сигма квадраттай энэ чинь болохоор x-с хамаарахгүйгээр тогтмол баригдсан юм чинь сигма квадрат чинь урагшаа гараад за энэ чинь болохоор TSS шүү дээ. TSS болохоор энэ TSS-ийн квадраттай хураагддаг шүү дээ. За одоо бид нэр болохоор энэ сигма i квадрат нь болохоор энэ тогтмол биш гэж үзэж байгаа. За тогтмол биш байгаа тохиолдолд бидний жинхэнэ байх ёстой бета 1-ийн вариац гэдэг бол энэ TSS x-ийг за тэгээд манай үлдэгдлүүд квадрат зэрэг төвшиж орж ирнэ. За тэгээд бид нар x-ийнхаа TSS-ийн квадрат хувааж TSS-ийн квадрат. За энэ тэгэхээр бидний нөгөө хүсээд байгаа heteroskidast байхад хүчинтэй вариац болж таарж байгаа байхгүй. Налдын коэффициентийн вариац нь авахаар ингэж гарч байна. Энгийн тохиолдол байна шүү дээ. Ганцхан ширхэг юутай x-тэй байхад налдын коэффициент нь авахаар бид нар эргээсээ бодно. Үлдэгдлийг нь гаргаж авна. Үлдэгдлүүдээ квадрат зэрэг төвшүүлнэ. За тэрийгээ бид нар x-ийн дунджаас хазаалтын квадратээр үржүүлээд за тэгээд n-үүдээрээ нэм.
нийт хүнийгтэйгээ тоогоор тийм. За тэгээд бид нар байгаа X-ийн TSS-ийг нь олно. Квадрат зэрэг төвшүүлээд байгаа. За ерөнхий тохиолдолд болохоор ингэж байгаа. Одоо бид нэр K ширхэг X тайлбарлагч өмсгчтэй. За вариац нь болохоор энэ томьёо гарав. За гаргаж авсан үнэ нь болохоор Холберт Y гэсэн юм байна. Энэ болохоор Gauss-Markov болохоор бүр 1700 оны хүмүүс гэж ярьж байсан тийм. 1700-1800 оны хүмүүс. За Холберт Y болохоор саяхны хүн. 2004-5 онд нас орсон юм байна. За тэр хүн болохоор юу гаргасан юм бэ гэхээр ерөнхий тохиолдолд болохоор K ширхэг тайлбарлагч өмсгчтэй байгаа тохиолдолд бета G-ийн малгай гэдэг бол RIG. За R нь юу гэсэн үг юм бэ гэхээр J-дгээр ийм X өмсгч байгаа. J-дгээр X өмсгч. За J-дгээр X өмсгчаа бусад X өмсгчудаас хамааруулаад регресс. За тэр үлдэгдлийг бид нэр RIJ гэж нэрлэдэг. RIJ. Тэгэхээр I нь болохоор 1-ээс n байгаа. За тэгэхээр J нь болохоор манай J-дгээр X өмсгч байна шүү дээ. J-дгээр X өмсгчаа бусад X-үүд дээр нүү регресстэд огтлогч оруулж байгаа. За тэгээд үлдэгдлийг гаргаж аваа. За тэгээд тэр үлдэгдлийг квадрат зэрэг төвшүүлнэ шүү дээ. UI малгайтай нь болохоор манай оригинал тэгшлэлийн алдаа. Регрессийн үлдэгдэл. Тэгэхээр бид нэр K ширхэг тайлбарлагч өмсчтэй регресс Y нь болохоор манай үл хамаарах өмсгөл. За тэр регрессийн маань болохоор үлдэгдэл нь болохоор энэ UI малгай юм. Тэгэхээр хоёр регресс энд яригдж штэ тий. Нэг нь болохоор манай анхны регресс, манай оригинал регресс Y тэнцүү бета 0 дээр нөхөн бета 1 x1 гэх мэтчлэн тэр регрессийн үлдэгдэл маань болохоор UI. За дараа нь болохоор туслах регрессүүд орж ирж байна. Туслах регрессүүд болохоор X J-дгээр X өмсгчийг бусад X өмсгчудаас хамааруулсан регресс болж таарж штэ. Тэ? Тэр регрессийн туслах регрессийн минь үлдэгдэл. Тэгэхээр оригинал регрессийн үлдэгдлийг квадрат зэрэг төвшүүлээд туслах регрессийн үлдэгдлийг бас квадрат зэрэг төвшүүлэх юм шүү дээ. За тэгэхээр хооронд нь үржүүлээд нэмж байна. За энэ SSR квадрат нь болохоор манай оригинал загварын квадрат үлдэгдлүүдийн нийлбэр биш. Тэрнээс бол хамаарахгүй. Энэ маань болохоор манай саяны J-дгээр X өмсгчийг бусад X-ээс хамааруулсан регрессийн квадрат үлдэгдлийн нийлбэрийг за дээр нь болохоор квадрат зэрэг дахиад төвшүүлсэн байна шүү дээ. За тэгэхээр энэ маань болохоор вариац нь. За энэ томьёо ингээд байж идэг. EVS дээр болохоор энэ маш амарх. EVS дээр маш амарх. За энэ дээр жишээлбэл бид нэр ингээд 2 регресс бодсон байна. EVS болохоор автоматар эднэрийг цаана програмчлагдсан байна. За тэгэхээр бид нэр log wage-ийг бид нэр боловсрол, туршлага, за тухайн ажлын байран дээр хэдэн жил ажилласан гэдгээс нь хамааруулаад регресс олдсон байна те. За эхнийх нь үр дүн болохоор манай Homoscedastic нөхцөл дээр тулгуурласан энэ ердийн хамгийн баг квадратыг аргаад. За хоёрдугаарх нь болохоор бид нэр энэ White-ийн стандарт алтааг ашигласан байна. За тэгэхээр бид нар юу харах вэ гэхээр одоо жишээлбэл энэ дээр Educ-ийн өмнөх коэффициент нь болохоор адилхан байна те. Адилхан байж байна. За бусад коэффициент нь ч гэсэн бүгдээрээ адилхан. Адилхан ердийн хамгийн баг квадратыг арга ашиглаж байгаа. Ялгаа нь болохоор энэ стандарт алтаан дээр байна. Стандарт алтаан. За тэгэхээр энэ 0.109 гэдэг коэффициент юу гэсэн үг? Утгыг нь тайлбарлах юм бол за тэгэхээр бусад хүчин зүйлүүд яг адилхан хүмүүсүүдийг авч үзэх юм бол адилхан туршлагатай 17 жилийн туршлагатай ч тийм үү. За тухайн ажлын байран дээр 8 жил ажиллаж байгаа яг хүмүүсүүдийг авах юм бол 1 жилийн илүү боловсрол тийм. Тэгээ цалинг болохоор 9.2%-аар өсөж байна гэсэн юм болно шүү дээ. Энэ коэффициентийг бид нэр 100-аар үржүүлэх юм бол эйр хөмсгчээс логарифм авсан байгаа учраас процентээр хуваарь өөрчлөлт болж таарж байгаа шүү дээ. 9.2-аар. За тэгэхээр бидний энэ T статистик маань байж байна. Үнэлсэн коэффициентээ 9.2-ыг стандарт алтаад нь хувааж гаргаж авсан. За энэ дээр болохоор 1166
YT стандарт алдаатай бол за энэ болохоор Homoscedас нөхцөлөөр тулгуурласан бол 1250 тий. За аль нь бол маш өндөр ач холбогдолтой хувь тайлбарлагч өмсөж болж штэ тий. Тесттэй тестэг нь 196-аас жишээлбэл за амжилтуудаар хамаагүй илүү болж таарах тий. Тэгэхээр энэ коэффициент тэгтээ тэнцээ өгсөн таамаглал маш хүчтэй нэцаагдж байна гэсэн үг шүү дээ. За тэгэхээр ерөнхийдөө болохоор энэ YT стандарт алдааг ашиглах юм бол бүх коэффициентуудын энэ стандарт алдаанууд сонгодог нөхцлүүдтэй байх үеийнхээс бол өндөр гардаг. Тэгэхээр зарим тохиолдолд ямар нөхцөл үүсэх вэ гэхээр энэ дээр бол үүсээгүй. Homoscedас нөхцлөөр болохоор маш ийм тэгтээ тэнцүү байх таамаглалыг нисааж чаддаггүй байсан бол энэ YT стандарт алдааг ашиглачаар энэ маань маш өндөр гарцсан байгаа учраас ямар ч тэг таамаглалыг нисаахад хэцүү болчихно. Тэгэхээр нөгөө T статистикээр маш бага гарч ийн гэсэн үг байна шүү дээ. Стандарт алдаа маань өндөр гарчиж байгаа учраас адилхан тоог өндөр тоон хуваачаар T статистик нь бага гарчдаг байна. За гэхдээ болохоор энэ дээр аль аль дээр болохоор маш өндөр ач холбогдолтой байна тий. 1166 за 1255. За яаж энэ юугаа гаргадсан бэ гэхээр EUS-тэй. Одоо та нар тэгшгэлээ үнэлнэ. Тэгшгэлээ үнэлээ гаргаад авчихна. За дараа нь та нар estimate гэсэн тэр цогон дээр очино. За энэ юуг даах юм бол ийм нэмэлт цог гарч ирдэг. За тэгээд энэ дээр нь болохоор ямар үнэлэгчийн арга ашиглах вэ гэдэг хамгийн бага квадратын арга, unity moment арга гэж байгаа. Хоёр дахь цог нь болохоор options гэсэн цог байна. За options дээр болохоор коэффициентийнхаа covariance матрицыг ямар арга ашиглаж гаргахгүй гэж байгаа. За тэн дээр нь y гэсэн юм тохиргоо. Тэр y-ийг сонгоод окей гэдээ авах юм бол бидний саяны гаргаж авсан энэ хоёр дахь цог байна. За EUS-ийн саяны сонголтыг хийхгүйгээр үнэлэх юм бол дандаа Homoscedас гэсэн нөхцөл тавиад үнэлэгдэж байгаа гэсэн үг. За бидний энэ саяны ярьсан стандарт алдааг бидний төсвөртэй стандарт алдаа гэж. За надаас ондоо багш нар энийг орчуулахгүйгээр ярьж магадгүй. Тэгэхээр robust гэсэн үг. Тэгэхээр heteroscedast байсан ч гэсэн хүчинтэй тийм стандарт алдааг бид нэр болгоо. Robust стандарт алдаа гэж. За тэгэхээр heteroscedast байсан ч гэсэн манай юу болоо вариац болоо тууштай. Тэгэхээр юуны энэ бол ажилттай. Хязгаарлагдмал төврийн хувьд болохоор ажилттай стандарт алдаа. Тэгэхээр том төврийн хувьд болохоор жинхэнэ стандарт алдаараа удаа тэмүүлдэг тийм том юм болж таарлаа. За тэгэхээр бид нэ саяны вариацыгаа томьёоноос язгуур авчих юм бол стандарт алдаа. За ийм стандарт алдаа бид нэ robust гэж нэрлэдэг. За тэгэхээр заримдаа бид нэр чөлөөний зэргийн тохиргоо хийдэг. Тэгэхээр бид нэр N-ээс K-гаас нэг уаага N-ээр үржүүлж. Тэгэхээр саяны EUS-ийн хувьд үндэ харах юм бол энэ дээр юм чөлөөний зэргийн тохиргоо гэж байна. DF adjustment, degrees of freedom adjustment. За тэгэхээр энийг бид нэр тэг хийчих юм бол зөвгөр яачих юм бол бидний саяны N-ийг хуваах нь N-ээс K-гаас нэг хуваах нь шүү дээ стандарт алдаа. За тэр стандарт алдаа ч юм болохоор N-ийг хязгааргүй тэмүүлчих юм бол тэгэхээр эн чинь K ч юм бол харьцангуй багтаа олчих шүү дээ N хязгааргүй тэмүүлчих юм бол тий. Тэгэхээр үндсэндээ адилхан тоог хязгааргүй тэмүүлж байгаа маш том тоог хуваачаад үндсэндээ болохоор энэ маань N хязгааргүй тэмүүлж байгаа үед ямар ч нөлөөгүй болчихно гэсэн. Тэгэхээр харьцангуй том төврийн дандаа шүү. 5000 төгрөг байлаа гэж бодоход 5 ширхэг K-тай тэгэхээр 5000-ыг 4995 тоо гарч юм бол нэгтэй үндсэндээ маш ойрхон тоо гарна шүү дээ. Тэгэхээр манай стандарт алдаанууд тийм ч өөрчлөгдөв. Харин бага хэмжээний төврийн хувьд жишээл одоо 50 N-тэй байгаа тохиолдолд 50-ыг 45 туваах юм бол энэ нэгээс харьцангуй тийм ялгаатай тоо гарч байна. Тэгэхээр стандарт алдаа маань харьцангуй ондоо тохиргоо хийсэн тохиргоо юу Тэгэхээр төрөний ярьсан. За энэ төсвөртэй стандарт алдаа гэдэг болохоор төсвөр нь хязгаар гарч ирдэг вэ гэдгээр түүрийн хэмжээг нэмэгдүүлсэн тохиолдол гарч ирдэг.
жижигхэн төврийн хувьд болохоор бас ажиллахгүй гэсэн. За тэгээд бид нэр түрүүнийхээ дараах хийсэн байна. Estimate дээр дарна, options дээр дарна. За дараа нь маркетинг сонгоно гэсэн. За сая болохоор бидний ярьсан зүйл T статистиктэй холбоотой байлаа. Тэсвэртэй T статистик. За бид нар болохоор бас тэсвэртэй ийм LM статистик гэж байна. LM статистикаа бид нар нэгээс олон коэффициентээр хязгаарлалт тавьсан байгаа тохиолдолд ашиглаж болно гэсэн шүү дээ. Тэгэхээр бид нэр F статистик, LM статистик хоёр хөвлөр нь болохоор EVS-дээр зэрэг гарч ирдгийг санаж байгаа байна. Тэгэхээр F статистик маань ч гэсэн robust буюу тэсвэртэй байж болно. Тэсвэртэй хөвлөртэй. LM статистик маань ч гэсэн тэсвэртэй хөвлөртэй. За тэгэхээр LM статистик яаж ажилладаг юм бэ гэдэг. За тэгэхээр бид нар одоо нөгөө K ширхэг X хувьсгчтай регрессийн загвараа байлаа гэж бодъё тийм. За тэгэхээр манай тэг таамаглал болохоор сүүлийн Q ширхэг X хувьсгч нь загварт орох хэрэггүй гэсэн. Тийм таамаглал тийм. Тэгэхээр сүүлчийн Q ширхэг бета коэффициентууд нь болохоор тэгтээ тэнцүү гэсэн таамаглал дэвшигдэж штэ тийм. Эсрэг таамаглал нь за үгүй тэднээс дор хаяж нэг нь тгээс ялгаатай байх хэвээр гэж тавигд. Эсвэл бол тэг таамаглал үнэн бишээ гэж H нэг нь тавигдах нь штэ тийм. За тэгэхээр бид нар болохоор F статистикаас санаж байгаа бол LM статистикаас санаж байгаа бол ердийн тохиолдолд хоёр загвар үнэлдэг тийм.